Манай бас байгууллагын үйл ажиллагаа Монголын эдийн засгийн форум дээр бол бас анх удаага танилцуулагдаж ингэж гарч ирж байгаа үйл явдал өрнөж байна л та. Тэгээд миний хувьд компани хувьд авч хэрэгжүүлсэн ажлаас өмнө үндэсний баялагын сангийн тухай хуулаа бид нар бүгдээрээ сайн ойлгож авах хэрэгтэй байдаг. Бүрэн зохицоор нь системтэй маш хялбараар ойлгоё гэх юм бол үндсэн хуулийн 6-гийн 2 дугаар заалтаар зааснаар Монгол улсын үндэсний баялагын сан гэдэг бол өнөөгийн иргэд бид нар болон ирээдүйн хойч үеийн хамтын өмч, хамтын баялагын сан. За энэ холболтыг бид нар энэ сангаар хийх гэж байгаа, сангийн менежментийг хийх гэж байгаа. Тэгэхээр энийг хийхэд тулд 3 сан байгуулсан байгаа. Ирээдүйн өв сан, хуримтлалын сан, хөгжлийн сан. Тэгэхээр ийм 3 сан дээр бид нар нэгдсэн менежментийг хангахаар системчлээ загварчлаад дүн шинжилгээ хийгээд олон улсын сайн туршлага болон суралцах ёстой сургамжуудыг бас нутагшуулахаар ажиллаж байна. Тэгээд бодит үр дүнгээс гэж ярих юм бол бид нар өмнөх үндэсний баялагын санг байгуулах гэж оролдож исэн оролдлогоудаас арай ахицтай гарч байгаа зүйл гэх юм бол анх удаа бид нар олон улсын баялагын сангийн институцэд гишүүнчлэлээр эрхээ сая 6 сард авлаа. За энэ бол бид нар олон улсад хүлээн зөвшөөрөгдөж байгаа. Дансандаа яг нөөцтэй хөрөнгө удирдлагын бодлого, засаглалын суурь зарчмууд тавигдж байгааг олон улс хүлээн зөвшөөрч байгаа анхны алхам болж байгаа. Тэгэхээр бидний хувьд өнгөрсөн 4 сар гарны хугацаанд энэний бэлтгэл ажил дээр ажилласан. За мөн түнчлэн нөхцөл байдлынхаа шинжилгээг маш сайн хийж, гадаад орчныхоо шинжилгээ хийж одоогоор хөрөнгө удирдлагын бодлогоо илүү төвлөршүүлээд, за мөн түнчлэн засаглалын суурь зарчмуудыг тодорхойлж өгөх. За тэгээд дотоод бид нар маш өндөр ёс зүйн дүрэн болон үйл ажиллагааны operational guideline-уудыг наривчилж гаргаад бодлого дүрм журмуудаа батлаад ингээд бэлтгэлийг хангаж ажиллаж байна. За үүн дээр хамгийн сүүлд нь хэлэхэд бол иргэдтэйгээ бид нар энэ үндэсний баялагын сан гэдэг чинь аль нэг засгийн гэх юм уу, аль нэг шийдвэр гаргагчийн өнөөдрийн иргэдийн зөвхөн богино хугацааны асуудал биш. Бид нар өнөөдөр урт хугацааны үндэснийг бүтээгч байгаа алсын хараатай бий болж байгаа механизм учраас иргэдийн итгэлцэл бидэрт хамгийн чухал. Иргэдийн оролцоо ч гэсэн бодлогын түвшинд очих нь хамгийн чухал байгаа. Тэгэхээр энэ цаглашгүй operational механизмыг бий болгохын тулд тэр хамтын ажиллагаа чухал. Энэ хүрээнд бид нар бараг Монгол улсын түүхэнд анх удаа 700 мянган иргэдийн дунд үндэсний баялагын сангийн талаар санал асуулга явуулж судалгаа хийлээ. Иргэдийнхаа дуу хоолойг сонсоод бодлого дүрм журамдаа ч гэсэн шингээгээд ингээд явж байна.